Сайн уу манайхаан, Уучкан та бүхэндээ маш гоё мэдээллийг хүргэхэд бэлэн боллоо. Зэс агуулаа resort гэхээр эрдэмчүүд маань андахгүй, за монголчууд ч бас ер нь андахгүй. Монголын аялал жуулчлалын холбооны гишүүн байгууллага Зэс агуулаа resort ыг худалдан борлуулах саналыг та бүхэндээ хүргэх гэж байна. Зэс агуулаа resort. Үл хөдлөх хөрөнгө, бэлэн бизнес. Орхон аймгийн Баян-Өндөр сумын Яргуйт багт хотын төвөөс 4-5 км, гол замаас 300 м, хоттой ойрхон хэрнээ нам гүм. Дөрвөн нэгж газар, долоон ортой гэр бүлийн хаус, дөрвөн шовгор байр, долоон ортой найманхан гэр, 220 м квадрат ресторан, гал тогоо. За, Зэс агуулаа resort нь бол одоо 800 гаруй мод тарьсан ногоон байгууламж сайтай. За, мөн энд зөвхөн барилга байгууламж гэхээсээ илүү маш гоё цогцоор шийдсэн бүтээн байгуулалт байгаа юм. Эрдэнэт хотод одоо амьдарч ажиллангаа гэр бүлээрээ бизнес хийх сонирхолтой хүмүүс олон. За, гэр бүлийнхээ бизнесийг өргөжүүлж жилийн дөрвөн улиралд ашигтай бизнес хийх хүсэлтэй байгаа бол та бүхнийг эхнээс эхлэх албагүй. Яг энэ одоо төслийг худалдан авах алтан боломж. За, амны хишигтэй хүн л авна даа гэж хэлэхээр байна. Ресторан нь нэг дор 100-аас 120 хүн хүлээн авах хүчин чадалтай. VIP өрөө, караоке, дэлгэц, хөгжим аппаратур, диско, гэрэлтүүлэг, ширээ сандал, хүлээн авалт, VIP караоке бүх тоноглолтой. За, мөн гал тогооны бүрэн тоноглолтой. За, нэг удаагийн хэрэглээг ерөөсөө хэрэглэдэггүй. Бүх одоо гал тогооны хэрэгслүүд нь гангар шаазан байдаг. Гүний худаг 380 вольтын цахилгаан, ухаалаг цахилгаан халаалт, бохир ус цэвэршүүлэх системтэй. Жилийн дөрвөн улиралд ажилладаг. За, тус resort маань 2023 онд ашиглалтанд орсон. За, ашиглалтанд орсон цагаас хойш Зэс агуулаа resort гэсэн нэртэй page ийг органикаар хөгжүүлсэн. За, 12 мянган дагагчтай тус page нь бизнесээ бас сурталчлах давуу тал болно. Та эхнээс нь газар авч, барилга барьж, тоног төхөөрөмж цуглуулж, брэнд бий болгож, үйлчлүүлэгч татах гэж хугацаа алдахгүй шууд бизнесээ эхлүүлж болно. Мөн объект байхгүй сул талбайдаа үйл ажиллагаагаа өргөжүүлж нэмэлт объект барих бүрэн боломжтой. За, авто зогсоолын хувьд бол хангалттай хүрэлцээтэй талбайтай. Төлбөрийн нөхцөл: бэлэн мөнгөний худалдан авалтаас гадна Улаанбаатар болон Орхон аймаг дахь орон сууц, он залуу автомашины бартерыг сонсоно. Харилцан тохиролцох боломжтой. Зэс агуулаа resort бэлэн бизнесийг нэг дор. Та илүү дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл дээрх утсаар холбогдоно уу? 99 99 43 31.